За, сайн байцгаана уу. Монгол Ардын хувьсгалт нам, Иргэний зориг ногоон нам, Монголын уламжлалын нэгдсэн нам гурав хамтарсан та бидний эвсэл байгуулагдаад бид хоёр бол одоо Говь-Алтай аймагт нэр дэвшиж байгаа. Тэгэхээр манай намын мөрийн хөтөлбөр бол гурван баялагийг шүтсэн байгаа. Монгол хүн, Монголын суурь баялаг. Монгол өрх, Монголын тулгуур баялаг. Монгол төр, Монголын түшиг баялаг гэсэн ийм гурван баялаг дээр мөрийн хөтөлбөртөө тусгаж гисэн байж байгаа. Эрсдлийн маань одоо гол мөрийн хөтөлбөрт юу юу тусгагдсан бэ гэхээр үнэхээр одоо яг тэр хүн рүү чиглэсэн бодлогыг хэрэгжүүлэх гол одоо мөрийн хөтөлбөрт бол тусгагдсан юмнууд байж байгаа. Тэгэхээр хүн рүү чиглэсэн бодлогуудад юу орох юм бэ гэхээр нэгдүгээрт одоо хамгийн нэгдүгээрт энэ өр ядуурлыг арилгах, тийм, өрөөс гаргах, иргэдийн ядуурлыг бууруулах, түнчлэн ажлуудлыг одоо үгүй болгох энэ чиглэл дээр. Монголчууд яагаад гадагш нь яваад байгаа юм гээд. Монгол улс үнэхээр эдийн засгийн баталгаа хангагдсан, цалинтай, тий? Тийм ажил алгалтай. Цалин бол үнэхээр бага байна. Цалин, тэтгэвэр, тэтгэмж үнэхээр бага байна. А энийг нэмэгдүүлэх бүрэн боломжтой бол боломжтой. Бид ер нь бол зөвхөн байгалийн баялагтай тулгуурласан биш, Монголд бол маш олон төрлийн үйл ажиллагаа явуулаад ард түмнийг цалинтай, амьдралтай юм болох бүрэн боломжтой. Тэр орон нутагт байгаа байгалийн баялгийг ашиглах, за тендер авлаа гэхэд орон нутгийн компаниуд гүйцэтгэхгүй, Улаанбаатар хотоос компаниуд ч гүйцэтгэдэг сэтгэл дутаж байгаатай бол холбоотой болов уу гэж бодож байгаа. Тэгэхээр орон нутгийг хөгжүүлэхийн тулд нэгдүгээрт орон нутгийн төсвийг орон нутгийн удирдлагад нь өгөх энэ тогтолцоо бол шаардлагатай. Хоёрт тухайн тэр байгалийн баялгийг тухайн орон нутагт нь ард иргэдэд нь орон нутгийн одоо хөгжил дэвшлийг одоо бүтээн байгуулалтад нь өгөх юм бол энэ бол өөрчлөгдөнө гэсэн ийм бодолтой байгаамаа. Монгол эмийн ургамал нөгөө хасагдаж нэмэх 40 градус амьдрах чадвартай асар их дархлаатай эмийн ургамал байхгүй юу? Энэ бол Орос Монгол хоёр тал ургадаг. А Энэтхэг мэнтгэхт бол нөгөө хасах градустай үхчихдэг. Говь-Алтайд энэ хунчир айгүй ялангуяа бэгэрт байдаг хунчир нь хамгийн юу нөгөө нэг Говь-Алтайд юу 140 орчим төрлийн билүү эмийн ургамал ургадаг. Тэгэхээр нөгөө орон нутгийн иргэд нь тухайн нөгөө одоо эрдэмтдээр бид нар ингээд судалгаа хийгээд орон нутгийн иргэд нь тухайн нөгөө эмийн ургамал байгаа газрыг нь хамгаалтанд нөхчнө. Улс тэрийг нь худалдаж авна. Нобелийн конвенцийн дагуу дэлхийн зах зээл дээр гаргана. Гэхдээ бид худалдахгүй том том эмийн үйлдвэрүүдэд нийлүүлнэ. Тэгээ эмийн үйлдвэрүүд нөгөө эмээ үйлдвэрлээд олсон ашигын 50 хүртэл хувийг авах ийм боломжтой заалт байж байгаа. Тэгэхээр төр бол энэ менежерийг хийгээч. Зүгээр л өнөөдөр энд байгаа нэг газраа авахаар 5 төгрөгийн өөснөө авч кармалаад уул уурхайг биш, тийм ээ. За, манайд ийм боломж байна. Энэ боломжийг дэлхийн зах зээл дээр ийм их зүйн орчныг бид бүрдүүлж байгаа. Та нар ингээд нийлүүлээд хооронд нэг харилцаа холбоог нь яачих юм бол орон нутгийн өөрийнхөө эмийн ургамал дээр амьтны галтай бүтээгдэхүүнээ дэлхийн зах зээлд гаргах юусоо яриад байгаа юм тэр. Нөгөө Австрали хойно бол мах, Монгол хойно бол эм гэж яриад байгаа чинь. Ганц хүнд үйлдвэрлэлийг түшиглэсэн биш, хөнгөн үйлдвэрлэлүүдээ, жижиг дунд үйлдвэрлэлүүдээ, өрхийн үйлдвэрлэлийг илүү их одоо хөгжүүлэх. Тэгэхээр энэ дөрөв үед одоо удахгүй бэлэн болно. Энийг батлуулах юм бол төрд хэн ч байсан хамаагүй. Би тэр дорж нөө дондон тэр авилгалч нөө хулгайч нөө хамаагүй гаргахад нөө идэх боломж нь өөрөө энэ бүх хуулиар хаагдчихна. А зөвхөн уул уурхаас хараад бусад юм бий болоод, тэгэхээр бид бол хүсээд байгаа юм нь бидний шударга ёсны тогтолцоо чинь энэ дөрөв хувь шүү дээ. Төсвөөс мөнгө төсвөлж өгөөд их хурлын гишүүдэд нь ч тэр аймаг орон нутагт нь ч тэр төсөв өгж байхад бол энэ бас сэтгэл дутсантай холбоотой юм болоо гэж боддог۔ Өнгөрсөн жилийн энэ ажлын үзүүлэлтээр бол бас доороосоо хоёр дээр орсон байгаа энэ нөхцөл байдал ч гэсэн бас энийг бол харуулж байгаамаа. Тэгэхээр аймаг орон нутгийн хөгжлийн тухайд бол ядаж одоо зэргэлдээх аймагуудынхаа хөгжлийн түвшинд бид нар одоо Баянхонгор, Ховд, Завханы тухайд одоо хөгжил манай Говь-Алтайг бодоход хамаагүй илүү байгаа. Тэгэхээр энэ нь бол адилхан л одоо төсөв нь би бол адил байгаа гэж бодож байгаа. Манай улс дотооддоо үйлдвэрлэлээ эрхлэхгүй, гадагшаа экспорт хийхгүй, дээрэс нь яаж ийн вэхээр нөгөө зохистой бодлого нь байхгүй болохоор малчид хүртэл хөөрхий амьтад ноос ноолуураа одоо борлуулалт шууд өөрсдөө борлуулаад үнэ мөнгө авах юм боломжгүй шүү дээ. Тэд яаж ийн гэхээр ерөөсөө Хятадаас хараат. Малчдын одоо жишээлэх юм бол ноос, ноолуур, түүхий тэр чигтээ Хятадаас хараат байна шүү дээ. Хятадууд үнэндээ бол одоо тэр ямар үнээр өгч авах, унагаах, үнийг нь унагаах, үнийг нь өсгөх бүх асуудлыг хятадуудын гарт орсон байна. Ноос ноолуурын бүтээгдэхүүнүүдэд дотоодоо боловсруулалт хийдэг үйлдвэртэй байх юм бол ядаж л нэгдүгээрт ажлын байраар одоо хангагдчихна, тийм ээ. Хоёрдугаарт тэр бүтээгдэхүүнээ борлуулалт хийгээд. Change дундаас нь ашиг олох биш, юу одоо иргэд малчид өөрсдөө шууд одоо энэ түүхий эдийн борлуулалтынхаа одоо үнийн яг тэр хэмжээгээр нь орлогоо олох энэ боломж нь нээгдэнэ. А дээрэс нь одоо энэ нөгөө банкны өндөр хүүнд дарлуулсан ийм улс орон болж хувирч штэ иргэд нь. Мөн одоо иргэдийг орон сууцтай байлгах, цалин хөлсний тухайд яагаад заавал хүн нэг л хөдөлмөр эрхлээд тэр цалингаа авах ёстой гэж, тийм ээ. Олон талаас нь өрхийг ордогжуулах, иргэнийг ордогжуулах ямар одоо боломж байдгийг энэ бүгдийг олгох ерөнхий юунуудад нь бол мөрийн хөтөлбөрт тусгагдсан зүйлүүд нь ийм байна. Нөгөө би хэдэн эрдэмтдтэй яриад судалгаа хийгээд суусан. Тэгсэн хоныг ерөөсөө сая төгрөг болгож болох юм боломжтой гэдэг гайхаад хүмүүс гайхаад байгаа байхгүй. За нөгөө махны хонь чинь тэнгис тулгана дээр гэл. Тэгэхдээ нөгөө сүйд гэдэг маань өөрөө тэр чигээр коллаген юунд хэрэгтэй гэхээр нөгөө одоо Азийнхан бол нөгөө хамгийн гол нь хүний яйсын нөгөө тийч нөхдөг гэл ингэж байгаа шүү дээ. Сүүлийг яг тэр коллаген үйлдвэрлээд дэлхийн зах зээл дээр гаргахад тий 100 гаруй доллар болно гэж байгаа. 100 гаруй доллар гэж үндсэндээ 300 гаруй мянган төгрөг болно гэж байгаа. Тэр үедээ одоо бид нар сэвсийг хийдэг тийм үү? Малын сэвсийг. Тэгэхээр малын сэвсээр муур нохойны хоол хийхэд одоо Япон энэ хөгжилтэй Европын орнууд, Азийн орнууд биш тий. Муур нохойны хоол аягүй үнэтэй. Тэгэхдээ малын сэвс гэж Монгол тэр сум Монгол малын сэвс гэдэг чинь ерөөсөө яг тэр эмийн ургамал байхгүй. Тийм Монгол улс өөрөө 800 гаруй эмийн ургамал ургадаг, 850 орчим эмийн ургамлууд тэрний нэг мал 20-оос 50 төрлийн эмийн ургамал идэх гэж байгаа. Тэгэхээр нөгөө мал маань тэр чигээр яг үнэнийг хэлэхэд эм бууз. Ер нь бол энэ байгальд ургаж байгаа эмийн ургамлаа энийхээ генетикийн нөөцийн тухай бүгдийг хамгаалалт аваад НҮБ-ийн конвенцийн дагуу олон улсын зах зээл дээр гаргаад хангалттай өнөөгийн уул уурхаас олж байгаас хэд дахин илүү их ашиг олох боломжтой. Тэгэхээр тэр хэмжээний ашиг зөвхөн бид нар одоо шинэ эмийн ургамал, жимс, жимсэн, мал дээр цуглуулаад олоод гэх юм бол уул уурхаагаас хараат бусаар ард түмний амьдралыг дээшлэх бүрэн боломжтой болчиход байгаа. 57 сая мал манайд байна тийм ээ. Ганцхан тэрнийгээ яаж эдийн засгийн эргэлтэнд оруулах уу гэдэг асуудлыг ярьж ш. Тэгэхээр яг зөв байхгүй. Хамгийн наад зах нь гэхэд чинь аймагт нэг одоо стүүжин хийдэг үйлдвэрээ гэж бодъё л доо тийм ээ. Малынхаа нөгөө толгой шийрнээс гаргаж авдаг тийм. Тийм тэр байлаа гэхэд чинь нэлээн хэсэг иргэдийн амьдралыг орлогожуулах нэг боломж нь гарч ирнэ шүү дээ тийм. Тэгэхээр чиний саяын ярьж байгаа тэр нөгөө хонины сүүлийг коллаген болгоё, ханасан тосуулгая гэж шүү дээ тийм. Тэгээд тэрийг экспортлох боломж нь бас байж байгаа. Ганцхан тэрийг одоо хийх нэг үйлдвэр орон нутагт байлаа гэхэд аймаг болгонд л байгуулна шүү дээ тэр чинь. Тийм харин чи манайх чинь бүх аймагтаа тэрийг байгуулна. Нөгөө сэвсээрээ муур нохойны хоол тийм. Тэгээд дээрэс нь бүх нөгөө ноос, ноол, үр түүхий дээрээ бас үйлдвэрлэл хийгээд юм хэлээ гэхэд нээрээ л хонь бараг сая байтугай болох юм шиг. Мөрийн хөтөлбөрт тусгагдсан бас нэг чухал асуудал бол энэ авилгын асуудал тийм ээ. Бүх түвшиндээ авилга бол арай л тэнцсэн байна. Ялангуяа төрийн байгууллагад ажиллаж байгаа хүн болгон өөрийнхөө суудлыг одоо авилгын амьдралынхаа эх үүсвэр, авилга авах амьдралын эх үүсвэр болгоцсон байна шүү дээ. Тэгээ дээрэс нь ямар их хүнд сурталтай байна тийм ээ. Очоод нэг асуудал зүгээр шийдэгдчих одоо төрөөс авах мөнгө авах гээд гэхээр нөгөөх нь бараг ингээд хагасчил шахам явуулж иж өгдөг гэж байгаа байхгүй юу? Төрийг бизнесийн талбар, төрийн өмч би эзэн болж очино гээд очоод тэгээд дураараа захин зарцуулдаг. Тэгэхээр төрийн болон орон нутгийн өмчт аж ахуйн нэгжүүдэд иргэний хяналтын тухайд энийг бид нар иргэний хяналтын тухай хуулиа боловсруулад одоо бараг дуусч байгаа юм. Нөгөө ард түмний өмч болгоод надад тэр хянах эрхийг өгчөнгүүт би Оюунбилэг гэдэг хүн 1000 төгрөгийн бэлэг 3000 Эрдэнэтэд 500 мянга шиг шахажээ. Тэ? Тэгээд шүүхэд нэхэнд гаргаж шүүхэд нөгөө нотлох хүнтэй гараад нээрээ энэ чинь мянга зах зээлээр 1000 төгрөг байна. Эрдэнэт шахсан байл яг адилхан бэлэг 3000 байна. Тэгэхээр Оюунбилэг тэрийг хохирлгүй болгох шүүхийн шийдвэр гараад нөгөө танай компаниг нөгөө хууль бус мөнгө угаах гэмтийг үйлдсэн учраас 100 саяар ч юм уу 200 саяар торгуул алдааг нь илрүүлсэн манай хуулийн фирмыг 50%-аар нь буюу одоо чинь 200 саяар торсон бол 100 саяар нь урамшуулахад урамшууллын системийн хяналтын тогтолцоо гараад ирэхэд иргэн болон аж ахуйн нэгж болон хяналт хийх тэр нөхцөл нь нээгдээд ирж байгаа байхгүй. Тэгэхээр нөгөө түрүүний бид нөгөө иргэдийн хяналтын нөгөө гэсэн энэ тогтолцоо. Харин иргэн Батбаатар санаатайгаар Оюунбилэг гэдэг хүнийг компаниг нь гүтгсэн байх юм бол эрэг бүрэн хариуцлагуудад санкцыг нь оруулаад өгчхөөр бид бодитой юмн дээр тэр шүүхэд нэхэмжлэл гаргана. Тэгэхээр нөгөө тэгээд ирэхээр угаасаа авилга өөрөө хязгаарлагдаад эхэлнэ тийм ээ. Тэгээд ирэхээр өнөөдөр нөгөө төрийн одоо энэ их хурал дэвшиж байгаа хүмүүст маа гээд нөгөө компаниуд асар хэмжээний мөнгө өгдөг бол нөгөө угаах бизнес нь байхгүй төрийн өмч нь ард түмний өмч болсон хяналт нь ард түмэнд тавь тэгэхээр би тэр рүү мөнгө өгөхөд хэрэггүй шүү дээ. Төрөөс бизнесийн холдоод ирэхээр зорилтот хэсэг нь их хуралдаа гараад хуулиа тогтоодог болоод ирэхээр. Нөгөө төрөөс энэ үндсэндээ авилгал чинь өөрөө алга болоо. Одоо бол ерөөсөө түрүүн тэр нөгөө хяналтын тухай хуулийг одоо бидний боловсруулсан хууль бол нэг төрийн өмчийн ард түмний чуулган, хоёрт нь иргэний хяналтын тухай хууль боловсруулаа, гуравт нь улс төрийн намуудыг татан буулгаж бодлогын нам бий болгоё. Нэг энэ нөгөө бие биенийгээ нөгөө барьцаасан энэ улс төрийг салгая гэж байгаа шүү дээ. Дөрөвт нь улсын төсвийг бүрдүүлэхийн тулд түрүүний тэр миний мал, амьтан, урга малыг яасан генетикийн нөөцийн тухай хууль гэдэг энэ дөрвөн хуулийн багц хуулийг бид нар боловсруулаад бараг дуусах шатанд орж байгаа. Хэрвээ энэ дөрвөн хуулийг бид бүхэн олон голоор батлуулаад гаргаад ирэх юм бол шударга ёсыг хэн ч өнөөдөр зүгээр амлаж чадна. А бид бол амлахгүй, бид хуульчилж өгөх гэж байгаа. Шударга ёсыг хийлээ Батбаатар их хурлын гишүүн байгаад юм уу сайд байгаад төрийн өмчт аж ахуйн одоо жишээлбэл ард түмний өмчт болчих манай нөгөө ард түмэн ингээд ирэхэд иргэн дорж дулмаа нийлээд хяналт тавих эрх нь нээгдсэн байхгүй юу? Тий, иргэнд өөрт нь ээлтэй хууль эрх зүйн орчныг бүрдүүлэх энэ механизмыг бол бас мөрийн хөтөлбөр тусгаж өгч байна, тийм ээ. Тэгэхээр шударга ёсыг бол хэн ч амлаж чадна. А манай эвсэл бол шударга ёсыг хяналттай төрийг та бүхэнд хуульчилж өгнө. А энэ тохиолдолд бол та бүхэн өөрсдөө төрөө хянадаг, өөрсдөө байгалийн баялгаа эзэмшдэг, өөрсдөө ашгийг хүртдэг ийм л цогц нийгмийг бүтээхийн тулд бид бүхний эвсэл хамтран ажиллаж байгаа. Тэгэхээр та бүхэнд зориулагдсан мөрийн хөтөлбөр бүхий та бүхний төлөөх та бидний эвсэл бол нэгдсэн юм аа. Энэ удаагийн сонгуульд нэгдэж оролцож байгаа юм.